Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблеийн 79-р чуулган эхэллээ. Монгол Улсын ерөнхийлөгч Чухнагийн хөрөлсөх 2024 оны 9-р сарын 21-ээс 26-ны өдрүүдэд Нью-Йорк хотод ажиллаж Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблеийн 79-р чуулганы ерөнхий санал шүүмжлэлд оролцож байна. Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблеийн энэ жилийн чуулганы ерөнхий санал шүүмжлэлийг хинэгч үл орхигдуулах одоо болон ирээдүйн хойч үеийнхний төлөө хамтдаа инх тайван доктортой өгчл хүний эрхэм чанарыг дээшлүүлэх нь сэдвийн дор зохион байгуулагдаж байна. Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблеийн 79-р чуулганд 140 орчим улс орны төр засгийн тэргүүнээр оролцож байна. Монгол Улсын ерөнхийлөгч Чухнагийн хөрөлсөх 2021 оноос жил бүр Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблеийн ерөнхий санал шүүмжлэлд оролцож байгаамаа.